гол төв болсон Улаанбаатар хотын засаг дарга томилогдож байгаа Нямбаатар гишүүндээс баяр хүргэе. За тэгэхээр Монгол улсын одоо Хөх хаамын хамгийн том төвлөрөл болсон Улаанбаатар бол Хөх хаамын төвлөрөл босрлын ачаалал замын төвжил утаа гэдэг асар олон асуудалтай байгаа. Тэр энэ одоо хүнд энэ асуудлыг шийдэхэд за бодлогын болон одоо мохон одоо реформууд хийх ийм одоо зориг хүч чадал бол одоо Нямбаатар гишүүн байгаа гэдэгт итгэж байна. Тэгээд Улаанбаатар хотын одоо Хөх хаам маань одоо байнга нэмэгдэж байна. За бид нар тооцоогоор бол 2040 он гэхэд одоо манай Улаанбаатар Хөх хаам 2.6 сая болох нэ. Тэгэхээр үүнийг дагаад бид нар одоо энэ босрлын асуудал, сургууль цэцэрлэгийн өртөөмж, зам нийтийн тээврийн өртөөмж, эрүүл мэндийн үйлчилгээ, өрхийн төвүүд гэдэг асар олон нийгмийн эдийн засгийн хүний хөдөлгөөний асуудал байгаа. Тэгэхээр энэ тал дээр бол манай нийслэл сонгогч Улаанбаатар хотын гишүүд бид нар бол маш одоо цаашдаа ажиллаж нийслэлийн эрхцөөн байдлын тухай хуулийг батсан. За энэ хуулийн дагуу бол одоо нийслэл газар чөлөөлөлт болон одоо бусад асуудал дээр бас нийслэлийн маань одоо эрхцөөн статустаас нэлээд нэмэгдсэн байгаа. За ингэж нийслэл сонгогчсон гишүүнүүд бидний одоо хамгийн хэцүү зүйл бол энэ Хөх хаамын төвлөрөл ихтэй. За сургууль цэцэрлэгийн өртөөмж муутай. Эсвэл цэцэрлэггүй хороодтой одоо цэцэрлэг шинээр барих улсын төсөвт одоо оруулах ажил дээр хамгийн хэцүү нь газрын асуудал байгаа. Тэр газар чөлөөлөлт за нийслэлийн газрын асуудлын тал дээр бас Улсын хурлын гишүүд санаалаа ажиллаж газрын хууль болон одоо нийслэлтэй холбоотой асуудлаар нэлээд анхаарал ажиллана. За тэгээд энэ нийслэлийн төсөв, за нийслэл одоо татврын асуудал дээр бас одоо засаг даргаийн хувьд таас анхаарч ажиллаж ажиллах байх гэдэгт итгэж байна. За ер нь одоо их хотын үед манай Улаанбаатар хотод бол иргэд маань чөлөөт цагаа зөв болсон өнгөрүүлэх, за спорт болон гүйлт, дугуй гэж маш олон одоо төрлөөр хичээлэх юм нэмэгдсэн. За тийм учраас энэ сүүлийн жилүүдэд одоо нийслэл хийгдэж байгаа дугуй зам, за иргэдийн одоо амрах зугаалах одоо талбай, стадионы тоог нэмэх ажлууд дээр тас илүү анхаарч өгөөрөө. За ер нь бол Улаанбаатар хот бол одоо Азийн том одоо метрополь том хот байгаа. Тийм учраас бид нараас хотын соёл хоёлыг нэвтрүүлэх асуудал анхаарна гэдэгт итгэж байна. За мөн одоо хотын стандартыг одоос яаралтай баталж мөрдөх шаардлагатай байна. Улаанбаатар хотын барилга байшин, за үйлдвэр үйлчлэхний газрууд, за тэг гэр хороолдох гэд эрүүл аюулгүй оршин амьдрах, за нийслэлийн одоо өнг өдөр нүүр царай болсон одоо түүхэн дур газруудаа хамгалах зэрэг их олон асуудлаар та саналтай ажиллаж, за энэ дээр одоо нийслэлийн гишүүд бид нар бас эргэцсэн хойд усыг хурлын төвчнөд бол дэмжиж ажилланаа. За ингээд таны ажилд амжилт хүсье. Хасуурын гавын гишүүн гэнэ.